За school application яаж нэгдэх юм бэ гэхээр компьютер дээр бол зөвхөн school.com гэж бичээл хайгаад тэгээд энэ school орно. Зэн дээр бол school гэдэг аппликейшнээ татна. iPhone то хүмүүс бол App Store руугаа Android утастай хүмүүс бол Play Store руугаа ороод school гэхээр яг ийм бичгтэй аппликейшн байгаа. Тэгэл энийгээ татчихна. За тэгэнгүүт ямар юу гарч ирэх юм бэ гэхээр яг ийм бичиг гарч ирнэ. Одоо жишээлх юм бол энэ Хотон цагаан санжид гэдэг ч өөрөө ингээд линкээ над руу явуулсан байлаа гэж санахад тэр линкээр нь орохоор Хотон цагаан санжид invited you гэдэг ингээд бичиг гараад ирж байгаа. Тэгэнгүүт school application ороо school application-ыг утсан дээр ч юм уу компьютер дээр ч юм уу татаагүй скуулийн бүртгэлгүй хүмүүстэй бол ийм цанх харагдана. Тэгэнгүүт энэ дээр одоо хамгийн ихний first name гэдэг дээр өөрийнхөө нэрээ чинь, last name гэдэг дээр овгой чинь, email гэдэг дээр өөрийнхөө email хаягаа бичнэ. Тэгээд password гэдэг дээр school руу ордог одоо аккаунтынхаа энэ password гэдэг чинь. Тэгээд sign up гэдэг дээр ингээд дарчингууд таны мэйл хаяг руу чинь нэг юм дөрвөн хоронтой тоо чинь. Тэгэхээр тэр тоогоо нөгөө бичингүүд хэдэн скуулийн аппликейшн руу орчиж байгаа гэсэн. За эсвэл нь зүгээр одоо компьютер дээрээ ч юм уу утсан дээрээ ч юм уу нөгөө линкээр орохгүйгээр зүгээр нөгөө энэ аппликейшнаа татаад ингээр ийм цонх гарч ирнэ. Email, password тэгээд login, sign up for free гэсэн ийм цонх. Тэгэхээр хуучин ингээд скуулийн бүртгэлтэй хүмүүс бол өөрийнхөө мэйлээ пассвортаа бичиж орчихно. Харин шинээр бүртгэл үүсгэж байгаа хүмүүс бол sign up for free гэдэг энэ дээр нь гарчингууд энэ цонх гарч ирнэ. Тэгэхээр дараа нь одоо хамгийн ихний удаа бүртгэлээ үүсгэхдээ яг саяын хэлсэн дарааллын дагуу нэрээ авгаа мэйлээ пассвортаа бичээд ингээд бүртгүүлчихэд дараа нь энэ скул руугаа орохдоо бол бэлээ. Тэгээд энд бичсэн пассвортаа ингээд бичингүүд скуулийн аппликейшн руу орчихно. Ингээд скуулийн аппликейшн руу яваад оронгууд багшин бас өөрийнхөө линкийг явуулчихна. Тэгэхээр эрүүл амьдрах уу гэдэг энэ академик багш нь энэ скул аппликейшн дээр байгуулсан байгаа. Тэгэхээр яг энэ цонх бичсэн. Тэгээд энэ цонхон дээр одоо ингээд ийм слайдууд энд харагдаж штэ тий. Тэгэхээр энэ болгон дээр ингээд дараад энэ дотор юу баг та нар ингээд томруулаад харах боломжтой. Тэгээд эрүүл амьдрах академик тавтаа морилгингүүтээ ингээд ийм байна гэдэг мэдээллүүд харуулсан. Тэнгүүт энэ нөгөө эцгийн ингээд сургалт явуулдаг олон хүмүүсийн скул гэдэг аппликейшн дээр өөрсдөө сургалтыг оруулсан байдаг учраас яг нөгөө ерөнхий төлөх ингээд төлбөр нь ер нь бол доллараар ингэж гарч ирдэг. Үндсэн багцыг авах гэж байгаа хүмүүс маань $17 буюу энэ Монгол төгрөгөөр нэг 60,000 төгрөг орчим ба. Тэрийг ингээд төлөнгүүд шууд энэ нөгөө хичээлүүд ингээд нэгдээ явчихна. Харин үндсэн багцыг авахгүй одоо жишээлх юм бол та нар ингээд нууцад нэвтрэхгүй ингээд хичээл бүртгүүлээ гэсэн. Тэгэх юм бол нууцад нэвтрэхгүй хичээлээ би ингээд нэгэд өгчнө. Гэхдээ та нар бол энүүгээр дамжиж орохгүйгээр нөгөө Монгол дансан нэгэ төлбөр төлчих штэ. Тэгээ надаа email хаягаа өгчгөөд би та нарын email хаягаар чинь бүртгэгчнэ. Тэгэнгүүт таны мэйлээр чинь school ингээд аппликейшнээс занд ингээд таныг сургалтанд өрсөн байна гэсэн тийм бэлгүүрээд байна. Тэгэнгүүт тэр холбоосон дээр нь дарахаар өөрөө нөгөө аккаунттай бол шууд орчин. Аккаунт хөл бол саяын хийсний дагуу гэж нэгээд тэгээд за энэ линк дээр хичээл рүү орчихноо.